энэ 5 дугаар зүйлээс л асууя да яг энэ хүрээнд нь. Тэгээ энэ төрөөс одоо оролцох, оролцооны талаар байна л да. Тэгээ 5-1 дээр олон Монгол улсын газрын хөвлөд орж байгаа засаг асуудал төрийн өмч мөн гэж. Тэгээ төрийн өмч мөн юм чи энийг одоо шийдэх нь их хурд байгаа юу? Эсвэл одоо эрд зүйлэг аж үйлдвэр яамд байгаа юу? Эсвэл засгийн газарт байгаа юу гэдгийг би туван сайдаас асууя. А хоёрдугаарт нь энэ амнааттай холбоотой зүйл байгаа. Ер нь амнаат гэдэг чинь энэ газрын хөвлөд орох баялаг чинь хүний гараар бүтээгдээгүй. Олон зуун сая мянган жилийн туршид бүрэлдэн бий болсон энэ одоо эрдэс баялаг шүү дээ. Тэгээ энийг олборлож байгаа гэдэг утгаар нь ашмалтмын нүүц засны төлбөрийг аваад за энэ авсан засгийн газар авж байгаа энэ төлбөрөөсөө 30-аас доошгүй үеийн тухайн сөрөг нөлөөлд өртөж байгаа бүс нутагт буюу одоо тэр орон нутагт нь байгаль орчны нөхөн сэргээх хүн ардыг нь одоо энэ орд ашиглаж байгаагийн хувьд насаараа энд одоо эцэг өвдөрөө эзэн болсон суусных нь хувьд энд одоо нутгийн иргэдийнх нь хөгжил зориулах гэдэг ийм л үндсэн агуулгаар энэ амнаатыг одоо хуваарлах шүү дээ. Өөрөөр хэлбэл засгийн газар татаж аваад 30-аас доошгүй нь орон нутагтаа хуваарлдаг. Тэгэхээр энэ заалтыг энэ одоо цөмийн нэрийн тухай үйл дээр яаж оруулж байгаа вэ? Би одоо Гамбатар гишүүнтэй бол санал нэг байгаа даа. Энийг тодорхой болгож өгөхгүй бол болохгүй ээ. Яагаад гэдгийг би хэлье. Яагаад энэ хоёр асуултан дээр би одоо тодруулж хэлье гэж бодож байна. Бид алдааг давтаж болохгүй шүү дээ. Оюутгын гэрээ, Дубан гэрээ гэдэг гэрээг Монгол улсын ерөнхий сайд байсан одоо Дубад очиод байгуулсан. Энээс бол Монгол улсад одоо ноцтой хүнд байдал үүссэн. Энийг залруулахын тулд ямар их хүч хөдөлмөр, цаг хугацаа, ямар их одоо алдагдсан боломж үүссэн. Одоо боломжийг алдсан бэ гэдэг бүгд эмтчих. Тийм учраас энэ одоо уран гэж цөмийн одоо энэ цацраг идэвхт энэ одоо том ордуудыг ашигтай холбоотой асуудал ингээд улсын хурлын хяналтаас засгийн газрын хяналтаас хол ингээд яваадах юм уу? Энэ хуулийн чинь 29-1 заасан ба штэ. Тусгай зөвшөөрөлд олгосноос хойш 60 хоногт багтааж орд ашиглах гэрээг тусгай зөвшөөрөлд эзэмшдэг байгуулна гэд. 60 хоногт штэ 2 сарын дотор. Тэгэхээр энэ орд ашиглах гэрээг байгуулсан юм байгуулаагүй юм. Энэ миний 3 дугаар асуулт. Энэ одоо тусгай зөвшөөрөл эзэмшж байгаа компанитай орд ашиглах гэрээг байгуулсан уу? Энэ 29-р зүйлд чи хэрвээ орд ашиглах гэрээг байгуулаагүй бол тусгай зөвшөөрлийг хүчингүй болгоно гэж заасан байна. Энэ одоо процесс ямар шатнд явв? Би энийг бас тодорхой дэлгэрэнгүй мэдэх хэрэгтэй гэж бодож байна. Амнот дээр нэмээ тайлбар хэлэхэд бол сайн дурын үндсэн дээр гэрээ байгуулна гэж одоо ашмалтмын тухай хууль за засгийн За ажлыск. За туван сайдын микрофоныг нэ. За тэгээд Батамсрын гишүүний асуултанд хариулъя. Энэ хуулийн 5-1 дээр Монгол Улсын газрын хөвлөлд оршиж байгаа цацраг үүсгэх ашигтмалт бол төрийн өмч мөн гэд заасан. Та энэ одоо асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ хуулийг өөрөө улсын хурал маань баталсан. За тэгэхээр энэ одоо хуульд ямар заах асуудал бол улсын хурлын бүрэн эрхийн асуудал. За дээрэс нь мөн одоо улсын хурал засгийн газар хоёулаа югдгийн адилхан л Монгол улсын эрх шигийн төлөө ажиллаж байгаа. Нэг нь одоо хууль тогтоох, нэг нь хууль хэрэгжүүлэх ийм өргөтэй учраас одоо хуулийн заасан эрх мэдлийг хэрэгжүүлээд явах нь бол засгийн газарт байгаа. За энэ ямар хэм хэмжээгээр ямар хяналт тавих уу, яаж одоо зохицуулах уу гэдэг асуудал их хурлын бүрэн эрхэд дотор байгаа гэдгийг хэлье. За орд ашиглах гэрээг бол байгуулсан байгаа. 2016 онд энэ гэрээ бол байгуулагдсан явж байгаа гэдгийг хэлье. За тэгээд түрүү би бас хэлсэн энэ бид нар мэдээж монголчууд Монгол улсын одоо хууль тогтоомжид нийцүүлж Монгол улстай ашигтай байх байдлаар л хийнэ. Өмнө нь бид нар бол одоо тодорхой компанитай хөрөнгө оруулалтын анхны том гэрээг хийсэн. За энэ гэрээгээ нэг талдаа тавьж хагаад нөгөө талдаа энэ бол одоо олон улсын хоёр дахь гэрээ. Тэгэхээр тэн дээр гарсан алдаа оног гаргахгүй байх үднээс за дээрэс нь Монгол улсад 34% хуваар илүү ашиг ногдох нь угаасаа 34% одоо авах одоо эрх зүйн бол хуулийн дээр байгаа. Тэгэхээр энийг арай илүү сайжруулж 6-2 дээр дийлэх буюу 50-аас дээш хувь нь ард түмэнд улсад ногдох байдлаар оруулж ирэхээр энэ хуулийн
үндсэн концепт явж байгаа гэдгийг бас хэлье. Зөвөр хариулах хүн байна уу? За, дөрөв дэх микрофон амнат. За, Авдамсрын гишүүний асуултанд хариулъя. Амнат бол амнат нэрээр ингээд орлого төвлөрөх учраас одоогийн явж байгаа амнуутын зохицуулт дараа л явна. Энэ дээр одоо энэ цөмийн энерги үйлдэл тусгайл ураны амнаат гэдэг зохицуулт бол гаргаж ирээгүй, гаргаж ирэх боломжгүй. Энэ татварын хувьд заасан мөн одоо яг сая таны хэлсэн сангийн аман дээр хийгддэг хуваарлалт яг энэ одоогийн явж байгаа журмынхаа дагуу хийгдэт явна гэж ингэж ойлгож байна. За, Бадамсрын гишүүн тодруулъя. Амнат төлөгч нь бол ингээд засгийн газарт төлбөрөө төлчихөө. Тэгэхээр энийг хэрхэн яаж орон нутагт хуваарлах вэ гэдэг асуудлыг л бид ийм зохицоор нь авч үзэх хэрэгтэй байхгүй юу? Үе үед ерөөсөө сангийн яам, энэ одоо эрд зүйлгийн яам хоёр энэ дээрээ судалгаа хийж яг юунаас болоод энэ асуудал үүсэт байгаа юм бэ гэдгийг одоо тэр зөндөл гадаад дотоод явдаг юм шиг үлээж шүү дээ. Тэгэдэг энэ гадаад баялагтай орнууд чинь сөрөг нөлөөлд өрчөө гэдэг утгаар нь амнатын орж байгаа төлбөрийн чинь одоо хэд үед 100 тэрэм төгрөг орлоо гэдэг 30-аас доошгүй тэрэмийн тэр сөрөг нөлөөлд өрчөө бүс нутагт нь хуваарилдаг олон улсын ийм зарчим байна. Энийг юм өрдөхгүй болохоор ингээд хуваарлахгүй яваад ахаар тэнд өдөртөө тэр одоо баялаг ашиглаад олон зуун машинаар нь гаргаад байдаг тэр бүс нутгийн ард иргэд нь адилхан хөвчих ёстой үсттэй. Түүнээс тоосонд даруулад амьдрах орчинд ороотод байвал эн чинь олон улсын зарчим биш шүү дээ. Эний чинь баялаг ашиглалтаа олоотой асуудал олон улсад эн чинь олон жил явагдаад ирсэн. Тэгээ энийг яагаад ингээд хэрэгжүүлэхгүй байгаа юм бэ? Эн дээр дөрвтөө юм шийдвэр гаргаач ээ гэдэг энэ дээр яг ямар төлөвлөгөө байна гэдэг би асуугаад байгаа юм. Төсвийн тухайн хувьд өөрчлөлт оруулах боломжтой. Эсвэл энэ хууль дээрээ заах боломжтой. Энийг тодорхой болохгүй бол ингээд цаашдаа энэ ажил чинь явахгүй болчиход байгаа байхгүй юу? Энэ шалтгааныга юунаас болоод байгаа шалтгааныга зөв бол тогтоох хэрэгтэй гэдэг хэлээд. Энийг хуулинд өөрчлөлт оруулах уу? Ямар төлөвлөгөө байна гэдэг асуу. За, таван сайдын микрофоны. За. За, яг энэ дээр уг нь бид төхөн энэ цөмийн энерги хуулиа оруулж ирээд дагуулад бас ашигтамлын тухай хуулиа оруулж ирээ гэдэг ийм байдлаар явж байгаа. За, энэ удаа дээр бол энэ зөвхөн нэг буюу цөмийн энергитэй холбоотой асуудал учраас цөмийн энергийн тухай хуулиа оруулад явъя гэдэг ийм шийдвэр гарсан юм а. За, тэгээд түрүү бас Ганбаатар гишүүн бас өмнө нь манай одоо сайдаар ажиллаж исэн энэ орон нутгийн асуудлыг мөн Бадамсрын гишүүн ч гэсэн бас яг орон нутагт удирдах ажиллаж исэн хүний хувьд маш зүг асуудлыг хөндөд байгаа юм аа. Олон улсад энэ асуудлыг одоо яаж шийдвэрлэх вэ? Шийдвэрлж байгаа вэ гэдэг асуудал бол ер нь бол маш өндөр анхаарал татсан юм асуудал байгаа. Тэгэхээр бид бүхэн энэ шитмалтмын тухай хуулийг бас утгахгүй оруулж ирнэ. За, олон улсад бол энэ амнаатын хуваарлтыг маш одоо тодорхой болгох өөрөлдөл улсын төсөвт нь хэдийн орон нутагт нь хэдийн за тэгээд мөн одоо тэр орон нутагчин дотроо бас аймаг гээд байна, манай Монголд бол сум гээд байна. За, дээрэс нь бас тухайн одоо ашигт матмын олборлолт явуулж байгаа одоо тус бүс нутгийн иргэд гээд байна. Тэгэхээр энэ дээр энэ амнаатын хуваарлалтын менежмент гэдэг зүйлийг маш зөв оруулж ирээд ингээд тэрийг яг бодтойгоор хуваарлаад явах юм бол тэр тухайн орд ашиглаж байгаа газар дээр орон нутгийнч тэр иргэдийнч тэр асуудал ингээд шийдэгдээд явах боломжтой. Тэгэхээр энэ дээр бол бид нар хуулиндаа яг энэ байдлаар одоо өөрчлөлт оруулах талдаа ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. За, яг энэ одоо орооногийн төсөлтөр бол нийтдээ нэг одоо төсвийн хугацаанд бол 5 одоо тэрбум долларын одоо ашиг олно гэсэн юм урьдчилсан тооцоотой. За, жилд орж ирэх орлого дотроос бол энэ улсын төсөвтэр 69 сая одоо жилд 135 сая долларын орлого орно гэж төлөвлөснөөс улсын төсөвт 69 сая, орон нутагт 30 сая. За, мөн одоо баялагын сангийн тухай хууль хэрэгжээд явж байгаатай холбогдуулаад энэ 90% сан хоримтлын сан хоёрт нийт